Дгөө. Анх 18 та хүү Монгол Улсын аварга төрүүлж байлаа. Дорж шинэ гомдорж. За тэр цагаас 6 төрүүлсэн. Одоо төрүүлвэл 7 7 дахь төрүүлнэ гомбо. 2004, 2007, 2008, 2009, 2015, 2017. За одоо 2018 байх уугүй гэдгийг бүгд харцгаая. За тэр бол одоо ахтаа шалгуулж байна да. Хэр одоо сайжирсан бэ гэдгээ. За зайдаа өөргөө гомбо. За хинх нь баруун дотор шилжсэн. Хинх нь баруун шилдээд төр бол дээр 30 секунд явж эхэллээ. Түрүүн сануулсан байсан одоо хоёр дээр шууд 30 секунд яваад эхэлсэн. За хинх нь дахиад баруун шилжсэн. Энд чэнэс ч нэг тэгээд нэг шуун дээр шувтраад гудатах нь зөвөө шувтарч гудатаад зөрүүлээд баруун шилдэг нь задлаад өөрөө зүүн дотор шилжсэн төр бол энэ их зүв байлаа сая. За нэг салаад хайрцагнаас нь төр болтын хайрцагнаас гараад хөл дөрөө шогшоод эргээд барилдаанаа эхлүүлсэн гомдорж. За 30 секунд тусаад нэг тэгэр гомбо хожиж гэлсэн. За энэ дээр ингэж хүлээх энэ буруу энэ хараа. Тэр бол өөрөө буруу барилдаад байна. Хүлээ би хүлээж болохгүйгээр очих хэрэгтэй байхгүй юу? Тэгээ хашир үний тэр өөрөг нь хайцсан дороо тэр харж байна одоо баруун шилдээ зүүн сугтчихж байгаа гомдорж. Шогшоод ингээд амьсгаагаа хуваарлаад амьсгааны хуваарлалт хийгээд эргээд өөр өөрийнхөө хайрцгаар барилдаад эхлүүлчихэж штэ гомдорж. Хүнийг хараад тусах юм тэр буруу штэ. Тэр бол тийм хожил гэж бодвол юм хашир үнтэй. За баруун шилдсэн баруун шилдээ салсан. Апа давхар амсаа явцаа шилжүүлсэн. За хоёр оноо. Торгуулт хоёр оноо. Дагаж урсаж очиж авч байгааг харж байгаа биз? За нэгдүгээр үеийн төгсөл рүү орчих байна. За тэр сугдаа дараа тэр. Зур баруун өөдөөс нь зүүн сугдчихаар тэгээд босгоо болчиход байна шүү дээ тэр бол. За шилжсэн. Зөрөө зүүн дотор шилжчихээ дээр хараа. Зүүн дотор шилжчихэд барилдааны хяналтандаа байлгачаад байна. За одоо шилжсэн гарыг нь харин гар талах гад үтсэн тэр бол дутуудсан. 3 минут дуусч байна. За олон улсын хэмжээний мастер Цагаанбаатарын уян болд спортын мастер Инх хотын Дасцүрэнгийн Инх хотноор авч гарсан байна. Гомдоржиг. За энэ хараа одоо тэр. Тэр. Зүр урагшаа ихгүй давшиж урагшааг харж байгаа үз. Хоёр бол тун сайн урагшаа явлаа. За шийдвэрлэх 2 дугаар юм барилдаа. За ингэж огчоогоо л явчихна ерөөсөө. Нэг бол толгой дотор нэг бол давхар амна. Гомбо тэр. За и за зүр зарсаа тэр. Захын барилдааны онцлог гэдэг энэ шүү дээ. Чиглээд дивжинийход тойрч зооноосоо гарлаа зөрж өргөн дохиж дайраа тэрэн дээр хатуураад жочоод гараа авчлаа тэр бол 4 дэх онооны харьцаа. За баруун сугдаг нь зөвөө зөв. Авааргүй л дээ. Зовгон дээрээс ч одоо гомбо хөдөлгөхөд хэцүү л дээ тэр бол. Жохон ажиллахгингүүд нь зүгээр баруун сугдаа золгочих штэ. Гомдорж. Барилдааны ухаан тактик гэж энийг хэлнэ. Залуу хүүхдийн эрийг бол зүгээр ингээ ингэсгээд ингээ аргалаад дарчаад байна барьцаар аргалаад. За тэр арай хараад аль хэдийн зүүн гар дотор шилдээд очиж байгаа. За өөрөө зүр гараа гараад авчлаа. Салсан. За зүүн сугдсан гомдорж зүүн талдаа сугдсан. Сугдуулчихаар хэцүү тэр араа. Хүн апа дахиад автаж энэ буруу яриа жоохон холоос байлаа сая. Гомбо. Жохон бүр найдвартай авчна гэж жохон бардчий жохон бас алдаа гаргаж ил байна манай хүн. Гомдорж. За ардан дээр гарахгүй зөрж дайраад нэг он авчлаа. Зөрж сугдаж зүүн сугдаж дайраад нэг он авчлаа. Жохон үндэнгүүд нь их дагаж урсаж очиод нэг он авсан. 5-1. Жохон нарийн мэдрэмжэн дээр бол тэгээд за хүүхдүүд залуус дүүнер маань одоо хизээж сайжирна да тэгээд за энэ дээр хараа тэр зөрж өндөгөөд солоос удааг дайраа гаргачихж байгаа. За 5-1. За тэр бол өдөр гомдоржийн хайрцагнаас гарч чадахгүй нь өөрөө сугдуулаад байна. Сугдуулахаараа ямар ч тэгээд гацалтанд ороод ерөөсөө барилдаан гаргаж чадахгүй байна. Өрсөж явж ерөөсөө одоо ерөөсөө яг л хожил гэж бодвол өрсөж явах хэрэгтэй тэр бол. За баруун дотор шилжсэн. Баруун дотор шилжээ цаатлаа зүүн суудах гингүүд нь сугдуулахгүй байна гомдорж. За дахиад баруун дотор шилжсэн. Ийм шилдэж тул зогссон барилдаан дээрээс гомбоогоос оноо авна гэж бол хүндээ хүнд. Өнөрөт гомдорж гэдэг хоёр хүн ингэж шилдэж тулж зүүн баруун хоёр гараараа одоо шилдэлцэж ажилтэн штэ. Түүнээс төрөлтийн хувьд бол одоо өөдөөс нь бол ингэж одоо шилдэлцээд бол үнэхээр хэцүү л дээ. Энэ бол гомдоржийн хайрцаг гэсэн үг. Яг хайрцагт оруулчих гэсэн үг. Адилхан шилдэлцээд бол нэмэргүй. Зайнаас тэр нэг явуулж үздэг юм бол болов да тэгээд. Тэгэхгүй бол энэ ерөөсөө болохгүй юм барилдаан нь. Төрөлтийн сүүлийн минут руу орсон. За шүүгч төрөлтийг сануулсан. За шууд салавчж очиж байгаа юм тэр. За баруун шилжсэн, баруун дотор шилжсэн тэр бол. Ингээд бол зүгээр өөдөөс нь тулсан тэр хараа. Баруун дотор шилдэг нь салгаад өөрөө зүүн дотор шилдэнгүүтээ дамжаа тэр зүүн сууж байгааг харж байгаа биз? Гомдорж. За тэнгууд нь зүрж за тэр хараа энэ хараа тэр. Ингээд задлалтай юм аа яа. Ингээр хараа тэр ингээд баруун шилдээ зүүн суугдаад толгойг нь чэйжэндээ нагаад наачж штэ гомдорч. Тэнгүү төр бол ерөөсө хүссэн үсээгүй чэйж дор болоод пассивны харагдаад ингээд 30 секунд яваад эхэлчихэж байгаа. Тактик гэж юм да тэгээд. За нөөц байна уу баруун шилбэр явсан шилжүүлээд зээ өөрөө тэр явдаг буруудлаа. 5-2. Хараа зогсчихсан бол за сармаа авсан тэр бол 15 секунд. За баруун шилжсэн дээ байдгүй дээ гудатсан. 5 секунд. Мордсон мордоо дутуудсан. Цаг дуусч байна. За Монгол улсын арга 7 төрүүллээ. За Монгол улсын аргууд одоо 7 төрүүлсэн хүн бол одоо Төм Нэмбэрлийн зүүн баян байдаг. Азийн орог алдарт Төм Нэмбэрлийн зүүн баян Баян мөнхийн ган дотох 7 төрүүлсэн байдаг. Дандан даржагийн сэрээ тургаа 7 төрүүлсэн. Зэвгийн ойд баавар 7 төрүүлсэн. За тэгвэл Доржванчин гомдорч мөн 7 төрүүлж байна. Ойд баавар сэрээ тургаа ган дотох зүүн баян за улсын аргууд 7 төрүүлсэн 5 дахь бөгөр тодорж байна. За Чулуунбат мастер 9 төрүүлсэн байдаг. Цэрэн дотох авраг 9 төрүүлсэн. Адуучин Баатаргүү гэж агуу бүх 10 төрүүлсэн. Дугурсангийн оюун бол гэж агуу бүх 12 төрүүлсэн. Энэ бол рекорд. 76-аас 90 оны хооронд 3 өөржинд 12 төрүүлсэн. За Хорлогийн Баян мөнх авраг бол бас нэг 10 төрүүлсэн.